Guys. За шинэ vlog-ийн мэнд би гэрээсээ гарах гад түрүүхэн нүрээ нэг хальт будчаад тэгээд одоо ер нь гарахад бэлдээд би нэг хоол унд хийгээ байж байна. Манай хамаатны залуучууд маань нэг шинэ байшин барьсан. Тэгээд тэрэн дээр нь очиж нэг байрны найр маягийн нэг тим юм хийж байгаа гэдэг бид хоёрыг урьсан. Тэгээд өнөөдөр ямар ч байсан тэр шинэ байрыг очиж баяр хүргчээд ирье гэж бодсон. Тэгээд байшин нь нүхтэд байдаг. Тэгээд тэр байшингаа айгуу гоё янзлсан гэсэн бид нэг хальт бичлэг өмнө нь үзүүлжсэн. Тэгээд их гоё засвар хийгээд айгуу гоё байр болсон мөлий. Тэгээ өөртөө ямарч исэн тэнд амьдрахгүй түрээслэн эдэр гэсэн тиймэрхүү төлөвлөгөөтэй байгаа юм бэлээ. Тэгээд ямарч исэн өнөөдөр гоё байшингийн тур үзүүлэх байхаа гэж бодож байна. Hi guys. Би гэрээсээ гарах гад түрүү нүрээ маа буцаад одоо гэрээс гарах гэж байна. Өнөөдөр манад ирсэн зочдууд буцаад гэрлөө явсан байгаа. Тэгээд өнөөдөр гэртээ ганцаараа байгаа дээрээ хумсаа янзлуулъя цаг авцсан. Тэгээд тэр шигээ явах гэж байна. Одоо эртгэн гарахгүй бол бас яг төгжрлийн цаг болохоор жоохон эрт гарч байна. Салнаас гараад одоо хажууханд нь ийм арт ороо явж байна. За би энэ буцаад гэртээ ирлээ. Барыг жимсэн болсноос хойш анх удаа ингээд ганцаараа такси миксийн цугаад дэлгүүр салон мөлөө ороод жоохон явлаа. Манай нөхөр нэлээ оройтох болохоор бидээс ийм артаас авсан юмнуудаа үзүүлэе гэж бодсон. Юмнуудаач гэжтэй Belief-ээс сонгож авсан юмнууд харуулъя. Миний нөгөө Америкт авдаг байсан адилхан тэр юмнууд бараг байдгүй юм байна. Арай өөр бараанууд байдаг юм. Тэгээд ямар ч байсан миний памиг нөгөө комментэр дуусаад нөгөө дээрээс нь нүрээр юм гараад байгаа учраас хуучин хэрэгэлдэг байсан. Эднэрийг хэрэглэе гэж бодоод зарим нэг хэрэгжилж үзээгүй юмнуудаа бас авлаа. Эхний ээлжинд надаа өөрийн нөгөө тонер байгаа болохоор энд Belief-ийн moisturizer авсан юм ногоон бичгтэй. Энэ болохоор normal энгийн болон холимог арьс гэсэн юмсан. Миний арьс жоохон хуурай талтай болохоор би жоохон туслаг арьсны юм авсангүй. Энд өдрийн тос байгаа. Lotion. За энэ болохоор Aqua Bomb Sleeping Mask.
Би энийг бол өмнө нь зөндөө хэрглэжсэн. Энэ бол арьсыг амар гоё зөөлхөн болгодог, амар гоё чиг өгдөг. Яг минийх шиг юм жоохон ус дутагдсан юм тос ихтэй холмог арьс бол энэ sleeping mask бол амар гоё таардаг. Ер нь бол орой болгон төрөхөд унтахаар амар гоё болчтой. За тэгээд дахиад энэ хэрглэж үзээгүй шинэ бүтээгдэхүүн бас авлаа. Энэ Belief Super Drop галероны хүчилтэй гэсэн. Hyaluronic acid 11% гэхээр нэлээд өндөр. Ийм жоохон мөртлөө энэ миний авсан юмудаас хамгийн үнэтэй нь. Тэгээд айгу багаар хэргэлдэг гэсэн тонерны дараа. Тэгээд энийг юу ч гэсэн би миний арьс жоохон галероны хүчилтэй айгу дуртай. Нөгөө ингэж чигийн дуртай болохоор энийг авч үзье гэж бодсон юм. Тэгээд ийм нэг юм гойжулдаг юутайгаар ирд юм байна. Тэгээ нэг юм серум маягийн нэг хэдхэн туслал хэрэгэлдэг гэсэн. За тэгээ дараа нь би бас ер нь одоо жимсэн болсноос хойш цүнхэндээ юу авч явдгаа үзүүлэх гэж бодсон. What's in my bag? Тэгээ энэ болохоор миний яг имлэг рүү авч явдаг ер нь бол цүнхэлтэй. Өөр гадуурх орол арай өөр цүнх авч явдаг. За энэ цүнх маань болохоор би миний ер нь бол одоо pregnancy цүнх гэхгүй юу? Ер нь жирэмсэн болсноос хойш энийг айгүй хэрэглээд байгаа. Энийг би амар олон жилийн өмнө баг анх Монгол явхаас өмнө Sunday Plaza-гаас би авч ирсэн. Энэ дотроо би энэ жирэмснийхээ хавцыг авч явдаг. Миний бүх шинжилгээ, эмэгтэйчүүд, тэгээ манай нөхрийн ч гэсэн шинжилгээ, дээрээс нь эхо мехо гэдэг бүх юм энэ дотор явж яадаг. Энийг бол ер нь бол одоо гэрээсээ гарч байгаа л эмнэлэг рүү л явж ийн гэсэн үг болохоор. За хамгийн түрүүнд эндээс гарч иж байгаа юм бол энэ миний энэ сольтын бүс байгаа. Энийг би бас хөрхи энэ боломжийн үнэтэйг авсан. Энэ миний size болохоор XL size. Нэлийн том size байгаа. Надад айгүй гоё тухтай байдгийн энийг зүгээд дээрэс нь нурууных нь энэ артлын зүгээд тэгээ бас нэг жижиг юм байдаг. Тэрийг болохоор би түрүүн зүгээгүй гарцсан. Цүнхээ үзүүлж байгаа гол шалтгаан нь энэ нөхгүй юу? Би нэг Amazon-оос захиалж авсан юм хөөрхөн альбом байгаа. Тэгээ энэ яадаг альбом бэ гэхээр энэ хөөрхөн бэбиний альбом байгаа. Би Монголоос ийм юм ерөөсө хайгаад зөндөө хайсан. Тэгээд ерөөсө дэлгүүр номын сан мангаар ийм юм байдгүй юм бэлээ. Энэ ямар ч гэсэн ингээ анх хизээ жирэмсэн гэдгээ мэдсэн. Ингээ түүх одоо миний бодол те бүгдтэй үлдээж байгаа юм ном баггүй юу? Тэгээ би бүгдийг ингээд эмнэлэг твсэж байхдаа цаг гаргаад бичээд энэ анхны эхоны зураг тэгээл ер нь л айгу тийм зурсгалтай юм бэлээ. Тэгээ би энэ baby scrapbook хийн гэж бүр амар боддог байсан. Тэгээ Монголд ерөөсөө юм олдохгүй би араа бараад Amazon-оос захиалж авсан. Тэгээ одоо ингээд эдрийн би бүгдийг хөөрхөн бичээд жимсэн байх үе гоё дараа нь уншихад ч хөөрхөн хүүхэд уншихад ч гэсэн одоо ээж нь гидсэндээ байхдаа ямар юм бодож явж ирсэн ингээд мэдхэд айгу хөөрхөн санагдаад ийм цэвэрхэн жижиг альбом авсан байгаа. За тэгээд энэ дээр болохоор би ийм палмастраар бичдэг хөө энэ миний пенал. Энэ уул нь багсны сав баггүй юу? Гэхдээ би пенал болгоцсон. Энэ дотор ингээд цавуу, скотч тэгээд янз янзын палмастер би энэ дээрээ бичдэг хэрэгэлдэг юмнуудаа ийшээ бүгдийг эмнэлэг тахтаа аягүй хэрэгэлсэн. За тэгээд миний алдарт 2 м урт iPhone цэнэглэгч байна. За тэгээд мэдээж нойтын сэлбэлэг бол бүр амар хэрэгтэй. Би энд 0-ын цаас эсвэл 0 нойтын сэлбэлэг байлгадаг. Яагаад бол эмнэлэг нүдийг орохоор ингээд эход үзүүлэхэд нөгөө дараа нь тэр гелийн арчих тийм цаас мас ерөөсөө өгдөг учраас ер нь бол 0 ороход дараа нь амар идэг 0-ын цаас юм уу нойтын сэлбэлэг байхад. За тэгээд энэ нэг удаагийн маск байна. Би өөртөө ч биш. Өөр одоо хамт эмнэлэг явж байгаа хүмүүст ингээд маск нэтэр хэрэг болдгийг. Энэ болохоор миний сайлтын бүсний нөгөө жижигхэн страпинг байна. За энэ жижигхэн карманд нь болохоор би улавч эмнэлэг ороход бас улавч маскгүй бол оруулахгүй. За тэгээд ингээд доторх нь бол хоосон. Уртлынхт нь энэ карманд болохоор үсний хавчаар. Энэ артлт нь нэг юм байгаа. Энэ артлын энэ карманд нь энэ болохоор миний нүдний шил байгаа.
Одоо би нөгөө нэг өвөл биш хавар болсон чи ингээд гадаа гарахаар нар гараад үрчигээд идэг. Тэгээ би энийг айгу зүүх туртай. Хар хувц өмсгөр энийгээ зүүдэг. Энд ингээд аваа явахаар амар. Тэгэхгүй бол би нүдний шилээ дандаа мартчихдээ. Хүн юм өргөж болохгүй болохоор тэгээд тийм хүндээ амар их юм хийж авч явж чадахгүй. Яг хэрэгтэй хэрэгэлдэг гэсэн юм удаа ингээд аваа ер нь энэ цонхонд ингээд байж яхад айгу амар идэв юм да. Жимсэн баснаас амар мартамхай болоод байгаа учраас. За би н одоо нэг жоохон юм хийж идээд тэгээд ер нь бол уссан дараад амарлаа. Bye. Set your affirmations, aspirations. I got shit to do, the aftermath of preparation. Good food. Yeah. Martiin ингээд мол орсон чинь нуруу өвдөд явдгүй. And if I make a mistake, it's called education. I try to do this every day, call it replication. Wake up, today's gonna be a good day. Wake up. Even when you feel low, you can still go. Even when you feel slow, you can still go. Even when there's no hope, you can still go. I never answer to no, man, I still go. Go, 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 yo, go, go, go. Hustle hard, hustle every single day. I'll be making moves till I'm buried in my grave. To the system, I don't wanna be a slave. I've been doing shit my way, or the highway. And in the driveway is a nice range. Cause I grind through the climb, I invite pain. You'll never hear me, bitch, nah, I don't complain. Just gotta flip the switch and you can go and obtain anything you want, anything you want. Би тэгснэ юу ч бодоогүй ч тэгнээс. Your mind's got the key ingredient, it's belief. They'll deceive with the negativity, but I just slide right by that energy. Even when you feel low, you can